Okay, hi. За, тэгээд Blox Fruit-ийн бас нэгэн бичлэгтээ тавтай морил. Тэгээ өнөөдрийн бичлэгээр бүгдээрээ миний Angel Race-ийг хувиргах болно. V4 биш. Одоо минийхээ Angel V1 байгаа. Тэгээд одоо Angel V2 бутаа болгоцгоё. Яа. Тэгэхээр би сүүлд дараа авах пазлыг эвлүүлсэн ч гэсэн надад 5000 frag хэрэгтэй. Frag авахын тулд надад найзууд хэрэгтэй. Тэгээд энэхүү бичлэгийг үзэж байгаа хүн надад туслахыг хүсвэл комментэн дор би username үлдээе гэдэг, над руу найз хүсэлтээ явуулаарай. Надад бол бичлэгэнд хамт туслаад өгчих найз бол нэлээн хэрэгтэй байгаа шүү, залуусаа. За, хамгийн эхнээс юу хэрэгтэй вэ гэхээр хамгийн эхэнд ядаж хоёр дугаар далай руу орсон байх хэрэгтэй. Гуравдугаарт тэгж хэрэгтэй. Манай криптод бол одоогор би болон манай нэг хоёр найз орсон байгаа. Тийм, тэгээд манай крипт орж болно шүү, залуусаа. Тэгээд комментэн доор би коммент upload биш ээ, бичлэгээ upload хийчихэд комментоо on болгоод тэгээд нэг сүүлд хийсэн Blox Fruit-ийн бичлэг байгаа штэ. Тэр бичлэг нь 35 хүн үзсэн мэлээ. 35 хүнээс хэн нь ч subscribe дараагүй байлээ. Та бүхэн хэрвээ бичлэгээ үзэж байгаа бол like болон subscribe дараад үзээрэй. Тэгээд миний коммент on байвал комментоо одоо тэг комментоо үлдээгээд үзээрэй, залуусаа. Кэслон зэси. Тэгээд би дараагийн бичлэгэн дээр яг яаж яг одоо яаж нөө нэг одоо юу авах талаар заана. Soul гитар авах талаар. Тэгэхээр би аль хэдийн soul гитар авчаад заах болно. Тэгээд би raid-ний төлөө бараг бүх шахуу жимсээ өгөөд хугаа болсон. Та нар намайг харж байгаа байх. Нарда. Гэтэ зүгээр би одоо ямар ч юмс унсан авна. Blox Fruit-ээс бас тоглоогоо бас арай хэдэн жил өнгөрсөн болохоор тэгээ мууцсан. Тэгээд миний бичлэгэнд туслаад хамтдаа манай Crypt ороод гоё хамтдаа бичлэг хийх хүн байвал манай коммент эсвэл би өмнөх бичлэгийн комментыг on болгоцсон тэр бичлэгэн дээр байна гэж бичээд миний дараа дараагийн бичлэгнүүдэд хамт орох боломжтой шүү, залуусаа. Тэгээс надад туслаад надад туслах найз алга. Одоо би энэ юм аймар level тэй тий. Тэгээд одоо ингээд бүх юм бүрдсэн байж ич. Харалт намайг харалт би ийм ядуу шүү дээ, залуус. I'm poorly. Soul guitar авах гэж л би бараг хэдэн цаг болсон шүү дээ. Тэгээд найз байсан бол бас тэгж нэг олон цаг болохгүй. Бас би олон fruit үүд ядаж магмагаа тий юу болгочмоор биш шүү дээ. Awake awake тий. Magma awake чи аймар хэцүү юм байл шүү дээ. Надад туслах хүн байвал комментэн дээр <coughs> байна гэж бичээрэй, залуусаа. Надад бол туслах хүн бол маш хэрэгтэй байгаа шүү. За, ингээд бичлэгэндээ оръё. За, юуны түрүүнд намайг эхлээд хоёрдугаар талаар орчих гэсэн. Хоёрдугаар талаар орсон. Ороод ирчлээ. Лайк дарч. За, цэцэг хэрэгтэй л гэж байна.. Аа за эхлээд green zone дээр очих юм байна. Okay. Green zone. Green zone руу go go гэж залуусаа. Green zone руу хамтдаа явцгаая. Ойрын үеүүдэд бичлэг жоохон хурдтай гарч байгааг учир нь гэх юм бол одоо ер нь бол хичээл ороод би бол бараг бичлэгээ хичээл ам хүртэл хийхгүй ч байж магадгүй, хаяас хийж магадгүй. Тийм болохоор залуусаа. Би одоо л бичлэгээ сайн сайн хийхгүй бол 5 хоногийн дараа хичээл орлоо. Тийм. Тийм болохоор залуусаа. За green zone дээр ирчлээ. Аа за энэ нэг сонин нүдний шилтэй үсээ соньсон NPC-г олж уулзах юм шиг байна. Okay. Оо. Энэ тэгэхдээ 5000 л унах байх л даа. Тийм байна. Brother хаана байна? Oh, like this. За энд байна. Alchemist гэнэ. За энэ залуутай ярилцах юм байна. Okay. Talk. I don't think you're ready yet. Би энэ залуу юу яриад байгааг ойлгохгүй. Google Translate хэрэгтэй. Наа бэлэн болоогүй гэдэг юм болов уу? Translate. Guys, би чинь kid. Англи хэлээ сайн сураагүй штэ. Та намайг муу гэж бодож байвал. Манайд англи хэл орж байгаа л доо гэхдээ. Одоо аль орчуулвал юу гэдэг байгаа юм? I don't think you're ready yet. You're ready yet. You're ready yet. Би чамайг хараахан бэлэн гэж бодохгүй байна. Манайхан яг уу guys. 2 сая төгрөг хэрэгтэй гэнэ залуусаа. Энэ залууд 2 сая төгрөг хэрэгтэй гэнэ залуусаа. $2 million гэнэ. Зөв зөв. So нэг зүйл хэлэхэд зөв зөв гунигтай байлаа. Уул нь аймар гоё рейс мейс хөгжүүлээ томруулъя гэсэн чинь 3 сая төгрөг 2 сая төгрөг хэрэгтэй гэж авсан. Би яаж мөнгөө 2 сая төгрөг болгох вэ? Guys. How? Яаж? Ер нь бичлэг болгон дээрээ ямар нэгэн item авч идэх үү? Тэгэхээр бид нар мэдээж Timbers эх ч юм уу ахын Timbers ахын Timbers юу юм бэ? Timbers-ийн одоо хүйсийг мэдэх хүн байна уу? Эрэгтэй юм болов уу, эмэгтэй юм болов уу? Би хувьдаа эрэгтэй л гэж бодож байна. Тэгэхээр бид ах гээд дуудъя. Timbers ахын бичлэгнүүдээс хамтдаа харцгаая. Cyborg Race. Энэ боссыг алах аймар зовдог юм аа. Race V4, Fabrication V2. За, окей. Тэгэхээр бүгдээрээ зүгээр л Fabrication V2-ыг авцгаая. За, Floating Turtle Mansion дээр байдаг санагдаж байна. Floating Turtle. За, тэгээ Floating Turtle гэж байгаа биз. Тэгэхээр одоо ингээл надад нас найз хэрэгтэй залуусаа. I need friend. Гуйж шүү залуусаа, би бүр танаас гуйж байна. Надад туслах найз бүр аймар хэрэгтэй байгаа шүү. Би чинь Blox Fruit тоглоомон дээр grind хийж хөгжихөөс өөр зүйл хийж үзээгүй. Тийм болохоор надад баг жоохон ч гэсэн хөгжихэд минь туслаач гэж л гуйж байгаа юм л даа. Light ч бас ер нь их хэрэгтэй жимслээсэн л юм байлээ л дээ. Будаа ч гэсэн ер нь ялгаагүй. Воу. Энэ юу вэ? Энэ юу вэ? Юу энэ автор? Хүү юу вэ? Who are you? Би чамайг хэдэл цохих юм шүү. За болоо бол чи аймар юм шүү дээ. Ямар нэгэн quest авч ижил энэ нөхрийг алах юм шиг байна. Ээ, тэр ара тэнд шүү дээ. За окей. Минийх тулцсан байхаа. Минийх чинь бүр 8 шүү дээ. Тэгэхээр тулцсан байхаа гэж би хувьдаа бодож байна л доо. Энд байхгүй. Энд байхгүй. Энд байхгүй. Юу яагаад CS гэж энд байхгүй. Direct тэнд байгаа юм байна дөө. Энд байхгүй. Энд байхгүй. Яг хаана байсан юм бол? За бүр нэлийн л өндөрлөг л газар байна даа. За бараг тэр юм шүү. Энд байна уу? Энд байхгүй. Brother хаана байна? Энэ байхгүй. Энд бас байхгүй. Йоо. Brother байхгүй байна. Энд бас байхгүй байна. Байхгүй. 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 Йоо, энэ залууг олох гэж бас удах юм байна даа. За guys, та нар уйдаж магадгүй. Тэгээд би энэ тэр залууг олохоороо бичлэгээ дахиад эхлүүлнэ залуусаа. Тэгээд түр зуур баяртай залуусаа. За олчихсон шүү залуусаа. Энд байна. Go away walking гэнэ. Teach you something. Port Town ийм байсан юм уу? Энэ залуу тэгээ намайг. Hey. Go away waking гэнэ. За юу ч гэсэн Port Town руу явцгаая. За би Port Town дээр очиод та бүхэнд харуулъя залуусаа. Ээ guys за Port Town дээр ямар ч үсэн сэтгэлээ одоо тэр байршлыг олцгоё. Хой нэлээд хайгуурлах юм байна те. Гэтэ нэр Port Town. Update-лаад ийм болсон байсан. Өмнө нь тийм байсан юм шиг үлээ. Би нэг тийм яг 2 3 жилийн өмнө анх юу тоглож эхэлсэн ч гэсэн би Port Town-ыг яг ийм байх үед нь л 3 дугаар далай руу анх орж ирж исэн. Тийм далай, тийм зүйл, тийм pineapple байхгүй л байна да. Timber арай худлаа ярихгүй л гэдэг. Timber агаа арай худлаа ярихгүй байх өө. Тэгвэл Timber сахаас биш юм аа гэхэд Instinct B2 Blox Fruit. Солиороод байгаарай. Гэж insect V1. 1800 level бүр давцсан. Нэг авцсан. Юу вэ? Энэ залуугаас ч бүр 50 private юу алахыг авдаг биз дээ. Зөө зөө. Timber сахын хийснээр хийсэн зүг байсан уу? Энэ залуугийн хийснээр нь хийсэн зүг байсан уу? За. Зөө зөө. Би эхлээд 50 pirate алж ээж болох юм шүү. Дахиад нөгөө ах дээр очиж дахиад нэг ярилцаад үзье. Надад арай өөр юм хэлсэн. Go to vehicle гэд. Арай өөр юм хэлсэн. Өө ядаргаа нөгөө ах чинь тэнд байгаа шүү дээ. За. Дөрс. Очихоос би яагаад Капитан Elephant 24 өө ингэж бас гарч ирдэг болсон юм уу? Боосон хэзээ зөрхөн гэж гарч ирдэг болсон юм биш үү? Тэрүүгээр дамжчихээ дөө. Where are тэнд бүр нэлээн урагшаа бараг ингэж тойроо тэнд очиж ижил би тэр ахыг олсон шүү дээ. За өмнө нь олж исэн юм чинь модтой л нэлээ ойрхон байдаг л NPC байлаа дээ. Энэ хавьцаа байдгүй маа. Бараг энд ч байдаг лөө. Хаана байдаг вэ? Модтой газар л байт юм да манай. Дэн Dimension гэж юу юм бэ? Энэ модон дээр байдгүй юм уу? Тэгвэл яг энэ модон дээр л байж таараа. Оо, чаас тагч. Air jump маань тийм муу байгаа байх та. А энэ байна. За bro, brother. Hey. Go away, weakling. Go away. Одоо би бичлэгээ эхлээд дуустал нь үзчихье. Port Town дээр байдаг гэж шүү дээ. За байж бичлэгээ үзчихэд ирье да. Guys. Намайг уучлаарай залуусаа. Энэ бичлэгийг ингээд энэ хүрээнд зогсоох хэрэгтэй юм шиг байна. Юу ч авахгүйсэн зүгээр надад байхгүй их мөнгөөр л надад өгнө гээд байна. Сая бичлэгээ үзсэн чинь 5 сая төгрөгөөр тэр юм авах юм байна. За, бичлэгээ дуустал хамт байсан та бүхэндээ маш их баярлалаа. Дараагийн бичлэг хүртэл түр баяртай.